ингээд энэ дээр хэдүүлээ хамтдаа хилээ сонгоод газраа сонгоод за тэгээд энэ дээр шууд бичлэгэн дээр бид нар хуучин утаснаас шинэ утас руу шилжүүлэхийг бол харуулъя гэж хэлсэн байна. Өөрсдийнхөө хуучин утасны settings руу оронгууд таны аккаунтыг яг чанх доод талд нь get ready for your new phone гэсэн хэсэг гарч ирнэ. Get started гэдэг хэсгийг дарна. За тэгээд энэ дээр хэдүүлээ continue гэдэг хэсгийг даръя. Энийний дараагийн хэсэгт бол app data with iCloud гэдэг хэсгийг дарна. Шууд автоматар app болон бүх зүйлүүдээ iCloud-аар утас руугаа шилжүүлэх боломжтой. Аль эсвэл set up manually гэдэг хэсгээр шинэ утсан дээр хэдүүлээ даръя. Wi-Fi-тайгаа холбочоод пассвортаа хийгээд next гэдгийг дарна. Холбосны дараа Face ID-гаа холбох байгаа. За Face-ээ оруулангуудаа танилцангуудаа continue гэдэг хэсгээр дарна. Дараагийн хийх хэсэг маань дэлгэцнийхээ кодыг оруулна. iCloud-н дээр backup хийсэн гэсэн зүйлүүдээ хийх. За хоёр дахь хэсгээр restore from Mac or PC гэдэг өөрсдөө ажиллаж байгаа компьютернаас тав утас руугаа холбох, аль эсвэл iPhone-оос холбох гэсэн гурав дахь сонголт. Дөрөв дэх нь болохоор Android утаснаас iPhone руу шилжих байгаа. За тав дахь сонголт нь гэвэл шилжилт хийх хэрэггүй гэснийг сонгоно. Харин утаснаас утас руу шилжүүлэхгүйгээр зөвхөн Apple ID-гаараа та бүхэн шилжүүлэх байгаа бол Apple ID гэсэн хэсэг дээр имэйлээ оруулна. Хэрвээ та Apple ID-тайгаа холбоотой асуудлууд гараад аль эсвэл өмнө хэрхэн яаж бүртгүүлснээ та бүхэн санахгүй бүртгүүлсэн байгаа Apple ID маань ямар нэг асуудалтай байгаа бол дээдлийн баруун гарт тал дээр байгаа хэрхэн Apple ID-тэй болох вэ гэсэн бичлэгийг та бүхэн эхнээс нь дуустал үзээрэй. iCloud-а оруулсныхан дараад нь та бүхэн Apple-ийн өөрсдийнх нь дотоодын журмуудын талаар мэдээлэл та бүхэн энэ дээр гарч ирнэ. Энийг уншаад ойлгосон бол agree гэдэг доотлын энэхүү төвчлөлтөд дарах байгаа. Энийг дарсны дараа iCloud дээрх мэдээлэлүүд таны утас руу шилжигдэж орж ирнэ. Ямар бага зэрэг хугацаа авна. За таны Apple ID ороод ирэнгүүт make this new phone гэдэг дээр та бүхэн continue гэдэг дээр дарна. За утсаа ойртуулангууд нөгөө утасныхаа компанитай та бүхэн холбох хэрэгцээ байгаа. Тэгээд continue гэдэг дээр дарна. Код ирээд энэхүү кодн дээр та бүхэн дарна. Ингээ хэдүүлээ хуучин утаснаас шинэ утас руугаа шилжүүлчихлээ.